төвшөлтийн дунд улс ерөнхий прокурор уламжлах гэж орж байгаа. Хэрвээ энэ заалт дэмжигдэхгүй бол одоо их хурлаар төрөөнд дэмжигдсэн үндсэн заалт үлдэнэ. Өөрөөр хэлбэл ямар заалт үлдэх вэ гэхээр шууд төтгөлзүүлдэг заалт үлдэнэ. Тэр бол олго болсон. А одоо энэ заалтыг дэмжиж ийж уламжлалтдаг нь өөрчлөгдөж байгаа шүү. Энийг гүшүүд анхаараарай. Баасан хөө бол нөгөө эрүүдэн шүүгчдийн талд үгээ хэлж байгаад өөрийнхөө эсрэг л үгээ яриад байна. Энэ заалтыг бол дэмжиж ярих хэрэгтэй байсан. Тэгээ одоо Монгол улсад бол үнэхээр түүхэнд байхгүй аимшигтай эрүүдэн шүүлт бий болсон. Хүнийг 4 цаг биш, 4 хоног биш, 40 хоног биш, 400 хоног одоо тамлсан эрүүдэн шүүсэн ийм үйл явц бол олон улсын байгууллага, хүний эрхийн үндэсний комисс, улсын хурлын төр хороноос бол нотлогдсон байгаа. За тэгээ шүүхээр нотлохыг хүлээж ингээд ерөнхий прокурор өнөөдрийн хүртэл аршаа сууж байгаа. Бүх ард түмнэрээ бичлэг нь үтцсэн. Бүх ард түмэн харцсан. Тэгэхэд өнөөдөр нэг тийм цаас хэрэгтэйгээ сууж байгаа байхгүй юу? Ийм л нөхцөлтэй. Бүх эрүүдэн шүүгчд нь ажиллаа хийж идэг. Зүгээр л юуч болоогүй юм шиг. Дүлий дүмб. Өнөөдөр бол одоо манай шударга гүшүүн аюурт сайхан маш тодорхой ярьж штэ. Өнөөдөр тэр тухайн гишүүн яасан ийсэн тэр бол их хурлын мөрөөрхийн асуудал. Гэтэл бол бид нэг хуулиа зөрчөөл нүдэ айнаал явж идэг. Тэгэхээр энэ бол үнэхээр аимшигтай шүү. Одоо бол тэр чимгээ бол өчтөр бид төр хороноос одоо хүмүүс явуулж уулзуулсан. Чимгээ содон дарж байгаа штэ. Тэдний нөхцөл байдал бол үнэхээр хүнд байгаа. Одоо 4 жил гин зэмгүй хүмүүс хоригдсоор байна. Ганцхан прокурорын бичиг хүлээгээд шинэ нөхцөл байдал үнэхээр эрүүдэн шүүгдсэн тогтоогдсон байхад одоо шүүх нь нөгөө 30 хоногийн тоглоомоор одоо сонгуул хүлээж байгаа. Тэгээ чингээ бол бидэнд бол аль биесээр мэдгдсэн байна. Одоо амнасаа золиослон өсгөлн зарлана гэж. Эмээ болсон ачаа харах чадаагүй байна. Октом охно хоригдж хэлмэгдэж эрүүдэн шүүгдэж байхдаа аймаа алдсан. Одоо ээж нь бол настай ээж нь маш хүнд байдалд байна. Үнэхээр Монголын төр гэдэг бол үнэхээр одоо ингээд ямар нөхцөл байдал осны тавгүй харж байгаа байна. Юу нэг их хурл одоо ингээд асуудлуудаа шийдэхгүй бол үнэхээр ямар чадамжтай байхын үед дээр шин намын зөвлөлд одоо эрэх нэгдэх өдрийнхөө хурлаар ярилцсанаа. Энэ бол үнэхээр одоо байж болохгүй асуудал. Өнөөдөр хүний эрхийн үндэсний комиссийн энэ шинэ хууль гарч байгаа нь хүний эрхийн комиссаа үнэхээр ажиллах чаддаг шүдтэй араатаар болох асуудлыг бол үнэхээр шийдэхэд энэ заалт бол маш чухал юм байна. Тэгээд бол энэ заалтыг дэмжихгүй бол одоо жинхэнэ одоо бидний өмнө дэмжсэн хүний эрхийн комисс бүр илүү эрх мэдэл олсон тэр заалт үлдэн шүү. Тэгм учраас баасан хүмүүс эрүүдэн шүүгчтэй хамгаалж болно. Гэхдээ энэ заалтын эсрэг байгаа ч нь бол буруу шүү гэдэг хэлмээр. За, ер сайхан.